Эрхэм мөндөд үзэгчид та бүхэн амар амгалан байцгаана уу? Хүн ертөнц нэвтрүүлгийн мэдхүй болон эхлээд бэлэн болж байна. За энэ 7 хоногт дандрын бяцлаглалын талаар дандрын бяцлаглалын зочнтой та бүхнийг уулзуулаад энэ 7 хоногийн нэвтрүүлэг дээр чигээр дандрын бяцлаглалын тухай яриа явуулах хэрэгтэй байгаа. За өнөөдөр мөн дандрын бяцлаглалын багш Дорж Хотун маань студид маань хүрэлцэн ирээд байна. Ингээд та бүхэн дандрын бяцлаглалын энэ номлолын талаар анхаарлаа хандуулан үзэж сонирхно. Дандрын бяцлаглалын одоо гол хамгийн одоо хүрсэн зорилгын талаар ярилцъя гэж өнөөдөр шийдлээ л да. За бурхтай оршин байх хэлбэр одоо бод хотод Ярванд орохоор ямар зүйл болдог талаар ярьж гэлээ. Энэ талаар бол олон шашнуудын донд одоо би дээр чи юм уу гэсэн тийм яриануд их явагддаг тийм. Жишээлбэл танаа бурхан чи хаана байдیں۔ Хаана одоо байна уу гэдэг. Манай бурхан бол бодит тусалж байгаа гэж ч юм уу тийм. Тэгэхээр бүгд ялгаагүй бурхан л гэдэг бол нэг одоо үндэстэй нэг хүрх ах уу юм баг. Бас хэм маяг. Ингээд бурханлагтаа ороход юу тохиолддог вэ гэхээр ихэнх хүн одоо үүлийн үрээ ахад амьдарч байгаа учраас одоо их буян хураагаад гэгээрээ тэгээд бурхан болно гэж ойлгодог. Гэтэл бурханы шашин гэдэг бол одоо үүлийн үрээ ахугаас бүр хитээдсэн. Бүр оршихуй бүхэл оршихуй гэдэг зүйл яригддаг. Тийм ах байдаг. Тэгэхээр одоо бурхтуудын байгаа одоо ахуйн тал дээр бол үүлийн үрөөсөө яригдахгүй. Харин оршихуйд уусах тухай. Оршихуйд яаж уусах вэ гэхээр л одоо энэ оршихуй эдис одоо хумхын тоосноос ахгуулаад бүх нар огторгүй галактикийн хэмжээнд өөрийгөө хаан үзлэр уусахыг одоо бурхны хотыг оллоо нирванд оллоо гэж хэлдэг. Гэтэл зарим одоо үзэлтнүүдийн одоо үзлээ бол одоо амар сайхан амгалан оронд очиод тэгээд яг аз жаргалтай байхыг яриад. Энэ болохоор бол эсрэг тэнгэрийн орнууд байдаг. Эсрэг тэнгэрийн орн болохоор бол тэр их аз жаргалд хүрэх цэник тэр их аз жаргалд хүрэх үүлийн үрийг бол асар ихээр нь хоримтлуулсан асар ихээр нь үржүүлсний үр дүнд очдог. За жишээлбэл Монголд болохоор бол янз бүрийн тэнгэрүүд байна л да. Хүсэл тэнгэрийн орн. За тэгээд Бисмэн тэнгэрийн орн. Европод тийшээ болохоор бол энжлүүдийн орн гэдэг байдаг. Бид нэр болохоор бол үүлийн өрөө ахугаас салаагүй байгаа төлөвүүд дандаа. Хүнээс бол дээд түвшинд өссөн. Дандаа одоо аз жаргалтай тийм энерги доороос нэг очиж тэрүүнд угжуулж байдаг тийм яг өгчний нялх хүүхд шиг өрөвдөлтөй байдалтай амьдарцгаадаг тэнгэрийн орн байна. Гэхдээ амьдралын хорон бүрд гэгэрлийг олох тийм аз завшаан байдагтай ялгаагүй тэнгэрүүч гэсэндээ асар их хүчтэй өөрөөсөө дайчлах юм бол бүхэл оршихуйд уусах бурхны хотын хэмжээнд очих тийм юу үүснэ боломж үүснэ. Тэгэхэд байнга бэлэн аз жаргалтай учраас хүн алдаан дээрээсээ суралцдаг гэдэг шиг хүн зовлон дундаас дэлбэлдэг байхгүй бяцлагч бурхан чинь шалбааг дундаас тэнгэрт бол асар их одоо юм ойлгосны үндсэн дээрээс л бод утгыг дуусгах
оршихуй дуусах гэдэг асуудал яригдана учраас хүнд бол бүр илүү амархан байдаг. Тийм ч учраас энэ 2012 оны бомбын эртний энэ боломжтой үе тохиож байгаа үед энэ хүмүүсээр дамжуулж энэ одоо оршихуй дуусах боломжийг эдлэхийн тулд тэнгэр асуурууд хүн рүү их дайрч байна л да. Жишээлбэл одоо онго тэнгэрийн байдлаар их дайрч байна. Энэ онго тэнгэрүүдэд болохоор уул нь бол бөө энэ улаач хүн гэдэг бол ерөнхий одоо хамаг амьтны зорилго бол амар амгалан дуусах гэдэг. Бод утгах дуусах гэдэг. Энийг нь барьж харьцуул тэднэрт маш их тус болж байна. Тэрнээс биш өнөө маргаашийнхаа ажил явдлын төлөө ингээд харьцаа үүсгэж юм бол эргээд хоёулаа хөтөлцөөд нөгөө өгчний хүүхэд маягаар тэгэхээр тэр зовлон биш л аз жаргалтай сайхан оронд орчих. Гэхдээ амар амгалан бол биш. Аз жаргал гэдэг бол зовлонгийн нөгөө тал, нэг зоосны хоёр тал байдаг. Амар амгалан гэдэг бол энэ хоёр хоёулаа бүгдээрэнд нэвч юм гэсэн. Аз жаргалыг хүссэн хүн зовлонгоос салахыг тэмүүлдэг. Зовлон дуунсан хүн аз жаргал руу тэмүүлдэг. Тэгтэл оршихуй дуусна гэдэг нь аль алийг нь хүлээн зөвшөөрөд аль айланд нь уусах байдал. Угаасаа энергийн хуулиар нэг юм тодорхой хэлбэртэй байдаг. Заавал уусч яадаг. Үүсч нөгөө хувирж яадаг. Энэ хувирлтын байдал чинь өөрөө эргүүлээд одоо хоосон чанар гэж болж байгаа юм л да. Яагаад вэ гэхээр одоо оршихуйн төрөлт чинь хоромдоо явж байдаг. Энэ хором оршихуйн төрөлтийг барьж авч чадах юм бол бод утгах дууснаа гэж бид нэр үзээд байдаг байхгүй юу. Гэтэл энэ оршихуйдаа яг ингээд уусах явцдмаа юу садуулдаг гэхээр одоо хүний оюун санаа одоо ухамсарын манан садуулдаг. Энэ ухамсарын манан болохоор бол энийг анзааруулахгүй аль болох сатааруулад үүлийн үр хураалгаад дээд тэнгэр одоо аз жаргал руу тэмүүлэхтэл зорцуулаад байдаг. Гэтэл хүний одоо тэр аз жаргал руу тэмүүлж байгаа байдлыг одоо тэр их одоо долгилсон байдлыг одоо цагийн ухамсарлал намжааж өгөөд сэтгэл готрлыг нь дэмжиж өгөөд яг гол төвөө олоод ирэхээр хүн бод утгад орох уусах одоо болцоо нэгдэж байгаа л да. За одоо ингээд дэлхийн хүн төрөлхтнөрөө тэр тэнгэр асуурууд ингээд дайрчин гэж шүү дээ тийм ээ. Тэгэхээр бод утгад оруулахын тулд тэднэрт олон төрлийг олж авах гал хүний төрлийг олох ч юм эсвэл улаачаараа дамжуулж тэр гэгээд амар амгалан гэдэг юм. Яагаад тэд нарыг амар амгалан хүсэж ирээд юм гэхээр тэнгэр нь амар амгалантай биш шүү дээ. Аз жаргалтай тэрнээс амар амгалантай биш байна. Тийм учраас л ирээд байна. Яагаад гэвэл амар амгалан чинь зовлонгийн нэг хагас гэдэг шүү дээ гэж байгаа шүү дээ тийм ээ. Тийм учраас улаач хүн эхлээд энэ тэнгэр онгийнхаа алдааг давтахгүй байх хэрэгтэй. Яаж алдааг давтахгүй байх вэ гэхээр одоо 6 зүйл хамаг амьтны одоо сүнсний хөгжлийн зам буюу одоо тэнгэр болох замаар явчих юм бол эргээл тэр байдлаасаа өөддөх ч юм уу тийм ямар ч зүйлс нэг таагүй зүйл таагүй эвгүй мэдрэмж төрөхөл болно. Тэгээд буцаж ирэх болно. Тэр агуу одоо их цаг хугацаа алдахгүй тулд зүгээр шууд нэг дор нэг суурин дээр 1 секундын дотор бод утгатаа уусах аргыг судлах хэрэгтэй. Энэ арга бол эртний энэтхэг төвдөр Монгол гээд номд 3 улсад одоо дэлгэрчээсэн дандрын ёсны аргууд байдаг. Энэ дандрын ёсны аргаас чинь одоо Немава, Сажава, Гэлэгва, Гажидва гэх 4 их том урсгал. За тэгээд дунд нь Гадан бие урсгал тэгээд олон янз бүрийн жижиг урсгалууд ингээд үүсчихсэн байна. Энэ урсгалуудаас ч гэсэндээ одоо
хүмүүс ерөөхдөө ингээд тэр үед бөөчлөлтгөө одоо ингээд бие биендээ солилцоод одоо дандрын урсгалаар амьдэрч байсан. Гэхдээ заавал одоо хин нэг нь муу хэлэх гэж байгаа юм шиг л дээ, тийм. Ямар хүн байна? Одоо генэнд байгаа кодыг бол хүн эвдэх юм бол оршихуд үзүүлж байгаа одоо хүчирхийлэл болж байна. Жишээлбэл ууртай хүн байвал уураа дарах гэж ноцолдох юм бол тэр оршихуун эсрэг хүлээн зөвшөөрөхгүй гэсэн. Хүсэлд ачаал шунал бүх зүйл ялгаа байхгүй. Тэд нар чинь амьдралыг чимжээдэг чимэг байхгүй. Энэ чимгүүдийг тасдаж хаях хэрэггүй. Харин энэ чимгүүдийг зөв хэрэгтэй цагтаа зөв тал руу уусгаж явж байгаа хэрэгтэй. Зөвхөн энэ хэргийг гаргадаг хэрэгтэй. Энэ шиг одоо хүн эмч байна уу, лам байна уу, бөө байна уу, Есүс Христ ч юм уу хамаахгүй тийм. Бас гадна хэлбэр одоо мэрэгчлэрээ өөр өөрөж бол. Эдгээр бас амьдралын өгөгдөл, эдгэрийг бас эвдэх хэрэг байхгүй. Зөвхөн л дотоод мөн чанар уу сонгодог үнэн дандрынхаа өстой хайрцуулж байгаа. Одоо ч нөгөө бүр өсвөлдөө ингээд юу урсгалууд чинь хоорондоо ингээд туушраад ирэхээр Нимавигийн урсгал хуучин урсгалаа. Шинэ одоо гэлэвийн урсгал одоо шинэ сайхан урсгалаа зэрэгэд ч юм уу тэгэж байдаг. Гэтэл үгүй тэр дундаа нэг л үндэстэй, нэг л одоо дандраас үүсэлтэй учраас тэр шиг бүх юмний үндэс дандар гэдэг бол шашин биш. Хин нэгнийг талцуулдаг зүйл биш. Зүгээр үндэс нь байхгүй юу? Тэгэхээр хим одоо өнөөдөр хим болоод хөгжиж байна те. Өө нөө улааны байна, шарын байна, бүр Есүс Христ байна, лал байна хамаахгүй. Эргээд дандар гэдэг юмыг нэг үзчих хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд зорилгоо зөв тодорхойлох. Ихэнх нь болохоор бол нөгөө аз жаргалыг хураасан тэнгэр маягаар гэгэрлийн одоо тийм төсөөлөл төр одоо төрөлж байгаа. Тэгэхэд жинхэнэ одоо оршихуд уусах бол бурхны өртгийг болох. Одоо 2500 жилийн өмнө бурхан багш гэгэрээд нирванд дууссан. Бурхан багш нирванд дуусаад амьдралын зогссон. Үгүй. Харин жинхэнэ амьдрал нирван гэдэг бол жинхэнэ амьдралын босго. Явцуу хүний амьдралын биш. Оршихуун амьдралын бослого гэдэггүй. Оршихуудаа амьдарч байгаа учраас оршихуун бүх хүмүүжин гэсэн. Хомхын тосноос ахуулаад бүх нар галагт бид бүхний зүрх сэтгэлд хэний ч зүрх сэтгэлд өнөөдөр хог төлдөг хүн байна уу? Ерөнхийлөгч байна уу? Бүгдээрээ бурхныг тээж байгаа. Бүр жижиг үр торхоо байна уу? Том тэнгэр асуур байна уу? Адилхан л бурхныг тээж байгаа. Галан тэрийг олж харах дотоод мужнараа ажиллах асуудал дээр дандар зөвлөдөг байхгүй юу? Тийм учраас дандар бол ямар нэгэн урсгал биш, шашин биш. Зүгээр л хүнийг өөрийг нь одоо харуулсан тойл болсон байдаг. Тойл үйж байдаг. Манай үзэгчид дөржих юм цагийн ярьсан ярианаас тодорхой ойлголт авч байгаа бах. Тэр нь дандрын бяцлагал болов яг ингэдэг юм а тэгдэг юм а гэж хэлээд байгаа манай хотоогийн маань. Уг нь бол өөрөө тэр дандрыг хэлээд байгаа биш гэдэг юм үзэгчид бас ойлгох хэрэгтэй. Ер нь бол дандар гэж хэлэгдэж байгаа үг л байгаа болохоос биш. Ер нь бол хүний яг тэр жинхэнэ нөгөө манай нэвтрүүл ярьдаг тэр хүн ертөнц гэдэг тэр жинхэнэ хүний яг жинхэнэ их сурвалжтай холбогдох тэр арга зам нь энэ ёсонд хамгийн зөвөр заагдсан байдаг энэ дандаа ёсонд гэдгийг хэлж байгаа юм шүү гэдгийг бас зөв ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй болохоор нөгөө бусад ёснууд юунуудтай ижилхэн болчих гээд бичигт гэдэг ч юм уу тэр үднээс нь авч харахаар дандар нь зөв бусд нь буруу болчихно гэсэн юм ойлголт төрж магадгүй л дээ гэж л болгоомжлж би харлаа. Гэхдээ одоо чухтамаас хэллээ л дээ. Энэ бол шашинч биш. Энэ бол ямар нэг тийм ийсэн бол биш ээ гэж тийм ээ. За гэж ашаа. За ингээд оршихуд уусна гэдэг чинь өөрөө бурхтай хэлбэр тийм. Бурхан багш 2500 жилийн өмнө бид бүхний зүрх сэтгэлд уусчээ, оршихуд уусчээ. Үүнээс хойш олон мянган бурхтууд гэгэрсэн. Бас адилхан бидний дотор тээгдэж явдаг. Үүнээс цааш ч гэсэндээ оршихуд уусж байгаа бодлогууд бүгд адилхан энэ замаар л явах бол. Бас бурхан багшаас өмнө дэвэн галвын үед тэрнээс цааш олон галвын үед хүн бус төрөлтэй амьтарч гэсэндээ гэгэрдэг гэсэн. Энэ гэгэрлүүд бас
бид бүхний сэтгэл зүрхэнд итгэл найдвар орч болон асч байгаа тий. За ингээд бурхтуудаа ингээд бүхэл оршихуутаа яриад ирэхээр оршихуйг хуваах гэдэг зүйл болж эхэлдэг. Юу яа гарч ирдэг. Жишээлбэл нөгөө төөрөгдөл гэсэн үг шүү дээ тийм ээ. Энэ оршихуйд бол нэг л оршихуй байна. Энэ оршихуй бол бүх галактик орно. Бүх хумхын тос орно. Бүх хүний сэтгэл зүрх орно. Хоосон мөн чанар болон бодит мөн чанар бүгд угаасаа хоосноос бодитоор бийжиж явдаг юм чинь тийм. Бүгд оршихуйдаа ордог. За ингээд энэ оршихуйдаа уусчихсан энэ агуух одоо мөн чанарууд чинь эргээд оршихуйдаа үйлчилж эхэлдэг. Яагаад гэвэл бүх оршихуйд ууссан юм чинь тэнд одоо уусаагүй амтан гэж үлдэхгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо зарим ингээд ном судалтлахаар бол ингээд 5 диважин хоёрт ертөнцийг 2 хуваачдаг. 5 бол одоо хамгийн муу хүмүүс очдог. Диважин болохоор бол сайн юм хийсэн хүмүүс очдог. Энэ болохоор бол ингээд оршуугаа хуваагаад эхэлж байгаа. Тэгэхээр бяцлагчин хүний одоо амьдралд хандах 100% одоо амьдралын хандлагууд бол ингээд хуваагдаж эхэлдэг яг тэрийгээ дагаад. Тэгэхээр бид нарт ямар нэгэн одоо оршихуйг хувааж эхлэх юм бол бидний төөрөгдөл, оюун санааны манай улам л ихснэ гэсэн үг шүү дээ. Тэгээд оршихуйд бид нар хизээ нэгэн цагт бас жишээлбэл одоо 2500 жилийн өмнө бурхан багш бод гэгэрхийн тулд хоол унд хэрэгтэй, бод модны хэрэгтэй, амьсгал гагаар нь хэрэгтэй тийм ээ. Энэ амьсгал гагаар энэ бод модыг нь ургуулах тэр бичил биетнүүд хаанаас ирсэн бэ гэвэл бурханы хайраас зүрхнээс гэрэл болон цацраад тэгээ дэлхийд орж ирээд тэгээ энэ бүхнийг вирус, бактери ч юм уу, орхоо шавч ч юм уу болоод энэ бүхнийг үүсгдэг. Амьсгал гагаар бүгдийг нь физиологийн одоо биологийн идэвхтэй байдаг дэмжиж өгдөг. Энэ өөрөө их болсон 6 зүйл хамаг амтыг ингээд шинжээд ирэхээр тамийн амтан гэдэг чи одоо насаараа ялгагддаг байхгүй юу? Маш богино хугацаанд амьдраад одоо хүчээвэл одоо тамийн амтан жишээлбэл там шиг одоо тийм юутай ядаргаатай гэж ярьдаг шүү дээ. Яг л ядаргаатай төрж өгдөг байхгүй юу? Хэдэн секундын хооронд амьдраад хэдэн секундын хооронд үхээд ч юм уу те. Хэдэн хамгийн дээд нь хэдэн өдөр болдог те. Жишээлбэл хорхоо шавж дээр байлгахад. Гэтэл энэ бүхэн чинь хаанаас гарч ирдэг вэ гэвэл нөгөө муу хүмүүс чинь доошоо бууж ирээд тэгэд байгаль биднэрт үйлчлээд байна үгүй үгүй. Хэн үйлчлэгч үү гэхээр бурхан үйлчлэгч өөрөө. Ягаад гэвэл одоо тэрийг ертөнцийн эзэн гинүү хамаг бурхад гинүү тэд бүгд биднэрт үйлчилж байдаг. Тэгэхээр тэр үйлчлэлийнх нь үр шимэнд бид нар өөрсдөө байдаг. Жишээлбэл бид нар 1000 жилийн өмнө нэг хүн гэгэрх жахад тэр хүн туслах гэж амьсгалж байгаагаар бүдүүлэх гэж бактери вирус ч юм уу те. Эсвэл идж байгаа ууж байгаа зүйлийг нь ургуулах гэж ногоо ургамал ногоо эсвэл хорхоо шавж ялаа шумуулж болж ирсэн байж болно. Тэгэхээр цаг ямагт хорон бүрд бурханы зүрхнээс хайр ам болно ингээд задарч асгарч яадаг. Тэгээд тэр дундаас тоотой хідэн сүнсний хөгжлийн замаар ороод хүн болох шат руугаа ингээд дөхдөг. За жишээлбэл хорхоо шавж одоо тамийн амтан гэж үзье те. За бэрдийн амтан гэхээр бас одоо мод ургамал ч юм уу те хибитэй амтан ч юм уу те. Ямар нэгэн өвчний вирус ч юм уу. Тэгээ бэрд болож байгаа. Тэгээд адгуусан амтан, сэр нуруутай амтан гэсэн. Амьдрах нас нь улам хурцсаалan те. Тэгээд дунд хэсэгтээ хүн болохоор бол нэг 100 жил. За тэгээд асуур бол 500 жил. Тэнгэр болчих юм бол 1000-аас 84,000 жил амьдрна гэдэг. Ингээд насаараа бүгд ялгаатай. Гэтэл нөгөө ингэж сүнсний хөгжөлтөөр ирээд муу юм хийлээгээд эргээд там дуунах гэсэн ойлголт байхгүй. Тэгэхээр
энэ одоо нэг шашны одоо нэг үзлүүд бол одоо ингээд төр хөтлүүд нэгээд ил гарч эхэлж байгаа юм л да. Тэгэхээр тамиг хэн бүрдүүлдэг бол бурхтын одоо энэ их болсон 6 зүйл хамаг амьтан руу шумбаж орох хамгийн ихнийх нь үе таалга нь 5. А энэ оршихуд үйлчлэх энэ сансар хорвоод үйлчлэх хамгийн одоо тэдний ажлын байр нь одоо тамийн амьтан гэж шүү дээ, тийм ээ. Тэд нэр тэгээд тэр олон саяараа сүнсний хөгжлийн замаар орохгүй л дэлхий дээр амьдрах нөхцөл угаасаа тийм орон тоо байхгүй, тийм. Эргээд ихэнх нь оршихуудаа бодготыг шууд олдог байхгүй. Тэгэхээр агуу байгааз. Тэгэхээр бидний тамийн амьтад гэдэг амьтад бол нэгэн агшин дэлхийд ах トゥ усаар олноор асгаран ирээд нэгэн агшинд бөөнөр бодготогтой ордог. Тийм ах байхгүй. Бурхтын орж гардаг ах. Сүнсний хөгжлийн замаар авчихороо байдал хүндрээд эхэлж байгаа. Одоо тэр нь шунал үүснэ. Одоо тэр үнд янз бүрийн проблем зовлонгууд үүснэ. Тэрийг давах арга чарга ухамсарын манан төрчнээс үүсэж эхэлнэ. Багцсан мөнхөг болно тийм ээ. Мөнхөг болно. Тэгээд энэ манан хөгцөөр яваад хүн дээр ирэхэд асар хүчтэй манан болж байгаа. Ингээд энэ байдлыг ингээд ерөнхийд ингээд ажиллаад үзэхээр бодогдох дуусах гэдэг бол тийм чих акт зүйл биш. Тухайн үед анх орж ирээд би дөрж хөтөлбөрлөө хөгжлгөө жишээлбэл нэг сүүний хүчлийн бактери болол нэг бурхны идэгчсэн таргийг эсгэж өгчөөд эсвэл нэг цэцэрлэгийн хүүхдийн одоо хоолнд орох ногоог нь ургуулж өгчөөд одоо хэрэг бүтлээгээд эргээд бурхны утгатай орж болох байсан тийм. Гэтэл яг хуу дөрж хөтөлбөрлөө хөгжсөн байна. Гэтэл боломжууд тамийн анхны өдрөөс эхлээл гол утгад орох боломжууд бүх амьтдад нээлттэй. Тийм ч учраас одоо хамаг амьтныг инэрх гэдэг үзлээрээ ямар ч амьтдыг одоо тухайн агшинд нь гэгэрүүлж байна. За жишээлбэл одоо ингээд гадуур явж байгаа нохоо тэгэл 5 оршуу мал идэр байлаа гэхэд тэрийг бол үнийг ойлгоцсон хүн бол шууд гэгэрэлд хүргэж болно. Гэтэл нөгөө ухамсарын мананд нөгөө оролцсон хүмүүс болохоор л энийг боломжгүй зүйл. Энэ амьтан төрөл дээшилж яваад буддийн үзлээ шүү дээ, тийм ээ. Христийнхээ дээр болохоор хойд насанд итгэдэг шүү дээ, тийм ээ. Хойд насанд итгэдэг хүмүүсийн хувьд бол тийм манан үүсдэг байхгүй. Тэгтэл эн чинь ямар ч байсан хойд нас гэдгийг мэдж байгаа нэг чинь бас дэвшилттэй. Тэгэхээр тэдний төрөлгүй байдаг бол энэ хүн ухаан нь сайжирч энэ амьтан хүн төрөлд орж иж гэгэрх учиртай маа гэж үздэг. Гэтэл угаасаа л хамгийн ихний дэлхийд оршихуд бууж ирсэн өдрөөс л энэ бод хотогт уусах боломж байсан чинь бусад одоо тэнгэрийг хүртэх бүх 6 зүйл амьтныг төвшөнд нь гэгэрх боломжтой болчихж байгаа зү тийм. Тийм ч учраас үнийг мэддэг байсан одоо өвдөц маань хамаг амьтан бодийн хотыг өтөр түргэнээ олох болтгоо гэж өрөөдөг байсан. Энэ өрөөл биелсэрч ирсэн. Тийм ч учраас одоо энэ ертөнцийн одоо хамаг амьтад сүнсний өсөлтийн замаар хурдан яваад одоо хүн төрөлхтөн жишээл 100 жилийн өмнөх хүн төрөлхтний тоо одоо 7 тэрбум болсон гэж шүү дээ, тийм ээ. Асар хурдтай хүн төрөлхтнөр орж ирж байна. Бас асар хурдтай тэр чэнээс тэр хүн төрөлхтөнд орж ирэхээс өмнө бас тэр өөрийнхөө төвшнөөс бас ингээд оршиход уусчихж байна. Гэхдээ энэ болохоор л ерөөхдөө байгалийн хүний хүчин зүйлтэй холбоотой байдаг. Нөгөө амьдралын одоо янз бүрийн одоо орчнууд үгүй болж байна гэж одоо ярьдаг шүү дээ. Амьтны аймагуд тэр. Энэ болохоор бол бас нөгөө тэр ерөөлийн хүч нөлөөснөөс бас болсон баг талтай байдаг. Хүнийч хөгжиж байна, тий. Гэтэл хүмүүс энэ олуулаа энэ оршихуйгаа үүсгэчихэд одоо оршихуйдаа өөрийнхөө байгаа орчноо үүсгэчихэд оршихуйдаа яаж уусах вэ гэдэг. Гэтэл энийг бас ингээд наривчлаад ингээд хараад ирэхээр бас тайвшрах болцоо байдаг. Яагаад гэвэл дэлхийд одоо амьдарч байгаа нэг сүнс бол за 1000 жилийн дараа гэхэд нэг үеийнхэн 100 юм эсвэл нэг үйлрэлд орж ирсэн нэг үеийн одоо хайраас ам болсон одоо амьд байдаг шүү дээ, тийм. Тэр ихэнх нь буцаад ихэнх нь одоо хүн төрлөө болоод ингээд үеэрээ явж шүү дээ, тийм. Тэр үеийнхэн тухайн 1000 жилийнхээ дотор нэгэн ч үйлдэл хоцролгүй бурхны зүрхэнд шилжиж орчдөг байхгүй. Тэр боломж нээлттэй байдаг учраас
одоо бяцлагчийн хүмүүсийн хувьд бол одоо бас л нөгөө хүчин чармаалт их хүчин чармаалт хэрэггүй гэдэг бас одоо батлагдаад эхэлдэг байхгүй. Тэртээ тэргүй мянган жилийн дотор нэг үеийнхэн бүгд орно. Зарим нэг хэсэг нь болохоор бол тэнгэр болоо жоохон хоцролдоо. Тэгтэл тэд нэр нөгөө бусдынхаа нөгөө програмаар яваад ингээд бод утгатай уусдаг. За ингээд бод утгатай уусчаад яах вэ гэхээр одоо бурхны шишинд болохоор бол Шамлын орн, Үржин хандын орн, Агнистын орн, Деважингийн орн гэдэг асар олон орнууд үүссэн байдаг. Энэ орнуудад одоо оршихуул уусч байгаа чинь энэ бүхэн оршихуул нэг загвар орнууд байгаа байхгүй юу. Тэгэхээр тийшээгээ ингээд очиж байгаа чинь эсрэн тэнгэрийн оронд очиж байгаа юм шүү. Шамлын орн гэдэг чинь одоо бурхны орн биш. Эсрва тэнгэрийн орн юм биш үү? Ягаад гэвэл тэр оршихуул биш. Тэр чинь одоо нэг хэсгээ бүлгээр амьдарч байгаа бурхтууд байж штэ гэж үзээд байдаг байхгүй. Тийм асуулттай тулгардаг. Тэгэхээр тэр Шамбал Үржин хандын орн гэдэг бол модель загварын орн байдаг. Жишээлбэл нэг үйлдвэр машин үйлдвэрлэдэг том үйлдвэр байлаа гэхэд үйлдвэрсэн бүх машинаа хуу хамаадах худалдаанд гаргахгүй шүү дээ тийм ээ. Тухайн газар орнуудад болж байгаа одоо үсгэлэн худалдаа ч юм уу эсвэл өөрийн нэрийн хуудас суулгаж 1% загвар болгож авч үздэг тийм ээ. Яг тэр үн шиг тэр орн болгонд нэг дүр одоо тэр бодхтыг олж байгаа хүмүүс их нэг дүр очдог. За жишээлбэл одоо 13 дугаар Далай лам одоо ингээд бодхтогт дууслаа гэхэд 13 дугаар Далай ламын дөрүүд бол одоо бүх орнуудад очсон байна. Үржин ханд, Девачин, Шамбал гэдэг бүх оронд нэг орнууд очсон. Жинхэнэ мөн чанар нь хайна нөхөл тэд нар мөн үгүй мөн гэхдээ оршихудаа бас ууссан гэдэг. Энэ юугаар бас ялгаа тодордгүй гэхээр тухайн үед 14 дугаар Далай ламыг тодруулах үед тэр төвдийн бүс нутагт байгаа бүх хүүхэд 14 дугаар Далай лам болох тийм болцоотой тийм хов өрөөлтөд төрсэн байдаг. Яагаад гэвэл оршихуд уусч байгаа тэр агуу хүний одоо тэр уусалт бас бүх ихийн хөвлөд байгаа хүүхдүүдэд бас ам болон оччихсон байна шүү дээ тийм ээ. Тэр дундаас шашны том төлөөлөгчд одоо геополитикийн нөхцөл байдлыг хардаг ч юм уу тэгж хүүхдээ сонгож авдаг. За жишээлбэл 10 дугаар богд ингээд тодруулъя гэхэд 9 дугаар богд агуу одоо бурханлаг хүн байсан учраас Монголд одоо энэ онд төрсэн бүх хүүхдүүдийг хэнийг гэж эмэгтэй хүүхдийг нь сонгосон 10 дугаар богд болох тийм хувь заяатай бол бүрэн болсон хүүхдүүд. Ягаад гэвэл энд уусалт явагдаж байна. Оршихуун уусалт. За тэгээд энэ Үржин хаан, Девачин одоо энэ Агнист, Шамбал гэдэг энэ орнуудад ингээд одоо хүмүүс ингээд ууслаа, орлоо тий. Тэгэхэд өөрсдийнх нь аватараа дөрүүд бүх оршихуудаа бас ууссан байна. Бүх далаа тэнгис одоо хүрдүүдээр дахиад ярил л да тий. Жишээлбэл хүнд байдаг элэг дийлүүч ногоон өнгөтэй байдаг. Энэ хэсгийн хүрд бол ногоон өнгөтэй мод аватараа бүх модон аватараа чингэн зүрх бол гал аватараа бүх нар огторгуу чингэн хоолоо бол бүх шорооч болов. За мэлмээ бол төмөр тарих бол ус далаа чингэн гээд аватараа болгож задлсан байгаа шүү дээ тийм ээ. Энэ маягаараа бүх одоо оршихуудаа хумхан тооснаас ахгуулаад бүх нар огторгуу галактик шингэхийн хажуугаар ягаад тэр оронд очиод байгааг гэвэл тэр загвар орн байгаа байхгүй бүх бурхтууд энэ хүн гэгэрс юм а гэдэг загвар орн. Тийм учраас одоо ингээд бяцлагчтайг ингээд одоо пог үлгэх астралаар аялах зэрэг одоо орнуудаар хийсдэг тийм аргууд байдаг л да. Тийм аргуудаар үеийн бяцлагчид явж байхад бүх оронд очиход тэр оронд жишээлбэл нэг оронд байсан бурхан нөгөө оронд байх жишээтэй. Тэгж олон орн ингээд задарсан байдаг. Тэр нь маш их одоо тийм гайхамшигтай сонин үзэгдэл болсон байдаг.
орнуудынхаа тухай жоохон сонирхолтой. Тэр юунаас нөгөө үзэгчтэй сонирхолтой байдлаар нэрж гэж. Одоо ингээд орнууд гэдэг шүү дээ тийм ээ. Тэгээд одоо жишээ нь яг чинь одоо манайхан бол Шамбал, Деважин гэдэг бол их тодорхой мэднэ л дээ. Одоо уншиж судалсан ч байдаг баг. Тэр нь бол нөгөө шарын шишний юм төлөвлөлт тодорхой заасан ярьдаг шүү дээ тийм ээ. Шамблын орн бол одоо юм тийм Уржийн хамтын орн нөгөө орн гэвэл энэ Уржийн хамтын орн гэдгийг жоо тодруулж ярьж өгөөч. Одоо жишээ нь яг тэр загвар орн гэдэг мэ дэлхийн гаригийн бүтцэд багтж байна уугүй юу тийм ээ. Дэлхийн гаригаас гарч байж тэр загвар оронд очсон байх гэдэг нь үү эсвэл дэлхийн гариг дээр байна уу гэдэг. Тэгээд энэ бүх одоо бурхны орнууд гэдэг чинь биднэрт одоо дээд түвшний шатанд орж байгаа тэр Маха Мухтарын түвшинд орж байгаа бяцлагчдыг очиж үзэх одоо тийм хичээл сургууль одоо үзүүлэн маягийн орнууд. Тэгэхээр энэ гаригтай багтж байгаа орнууд. За жишээлбэл энэтхэгийн одоо их үзмэрч мэрэгдүүд болохоор Уржийн хамтын орныг үзээд юм бүрсгэр сааралдуу тийм манарсан сонио орн байна гэж ярьдаг байхгүй юу? Одоо нөгөө Монголд энэтхэг яваад ирсэн хүмүүс ч гэсэндээ тэрийг багш нарынхаа ярианаас сонсчод ирдэг. Тэгээд асуудаг л да. Тэр орн чи яагаад тийм байдаг вэ гэхээр энэ орныг байгуулсан хүнтэй холбоотой. Энэ болохоор бол эртний Удиана орны хааны хөө одоо Лом Бадамжуна багш буюу Бадмаа самбаа цэцгнээс төрсэн багш гэж ярьдаг. Энэ багш байгуулсан байдаг. Энэ Лом Бадамжуна багшийн байгуулсан орн одоо Ладак гэдэг. Ладак ч одоо эртний Удиана орн. Тэр Ладакийн Пан гэдэг нуурын дээр энэ орноо байгуулсан байдаг. Яагаад гэвэл хэн дуртай нь очиж одоо энэ загвар орныг үзээ. Тэгээд өөрөө оршихуй дуусахаар яаж уустай бэ гэдгийг үзээ гэсэн байдлаар. Ер нь бүх орнуудыг анхны одоо үүсгэгч хүмүүс нь толгойлж бурхтуудыг хурааж байдаг л да. Жишээлбэл Шамблын орн бол Эрдэнэ давг бурхан толгойлж байдаг шүү дээ тийм. Шамблын орны Эрдэнэ давг гэдэг. За Деважингийн орн болохоор Авид бурхан толгойлж байдаг. Уржийн хамтын орн болохоор Лом Бадамжуна багш толгойлж байдаг. Ингээд тус тусын өөр гэсэн одоо агуу их гүрүү багш одоо өөрийн гэсэн үзэл сурталыг дэлхийд таниулсан одоо хүмүүс тэр орныг үүсгээд тэгээд бурхтуудыг тэр чинь залж авчираад одоо энэ орны оршихудаа ууссан мөртлөө тэр уусалтыг одоо маш их сайхан дэмжсэн зааварчлаг болсон хүмүүсийг өөртөө сэтгэлийн татах маягаар тийм үүсгэсэн тийм орнууд байдаг. Энэ болохоор бол ихэнхдээ одоо хамгийн их гүрүү багш нар үүсчихсэн баруун урд зүгээд их байдаг л да. Тэгэхээр Ладакийн Пан орн дээр Уржийн хамтын орн байдаг. Яагаад тийм бүрсгэр харагдсан бэ гэхээр тэр нуурын дулаан халуун орн учраас нуурын ус дандаа юм дээшээгээ уурсан байдалтай манарсан байдаг учраас. Гэхдээ сайн бяцлагч хүн болохоор бол Пог гүйлгэх хүмүүс бол Австралиар яваад очиход бол тэр тодоос саруулаас саруул тийм амар амгалангийн орн байдаг. Яагаад гэвэл гадна талын бэлгийн нүдээр харахад одоо тэр нарийг харж чадахгүй шүү дээ тийм ээ. Бүр дотоод мөн чанарынхаа тийм өндөр давтамжтай биеэр илбийн биеэр очиод үзэхэд бол тэрний Уржийн хамтын орны давтамжинд ороод тэгээ харагдчих болдог. За Шамблын орн гэхээр бол одоо бас Эрдэнэ давг хааны одоо байгуулсан тэр орн. Гэхдээ Шамблын орныхан бол одоо тийм одоо амар амгаланд оршихын хажуугаар бас сахиусын үргийг бас их гүйцэтгэдэг. Нисдэг хөлгүүд олонтой. Одоо үл мэдгдэх нисдэг биетүүд байдаг. Тэр бол Шамблын орныхны хөлгүүд байдаг хгүй юу? Уржийн хаан гэхээр бол дандаа хандын орн. Эмэгтэйчүүд чинь их одоо гэрээсээ гараад машин үйлдвэрлэл бариад явах их тийм юу хүмүүс шүү дээ. Тийм их тийм сонирхолгүй. Тийм учраас хамгийн нам гүм орн бол Уржийн хааны орныхоо. Гэхдээ ханд дагнас хажтууд гэдэг тэдний одоо юу үйлчлэл одоо хүн төрөлхтөнд үйлчилж байгаа тэр дагнасууд бол хүмүүст ирж үйлчилдэг, харагддаг, уулздаг. Гэхдээ Шамблын орныхон шиг тийм одоо ил тодор их нисдэг нь бол ховор. За тэгээд Шамблын орн байдаг. Деважингийн орн гэхээр бол асар том орнууд болсон байдаг. Энэ болохоор бол одоо
шамдлын орондоо адилхан мөртлөө одоо асар том биетэй огторгон гадарч одоо харьцаж болдог. Бусад өөр гаригуудад харьцаж болдог. Одоо энэ Америкийн NASA-гийн дуран авианууд хөгжөөд сансар огторгоо одоо үл тайлагдах тийм стэг биетүүд, үл ойлгох асар том биетүүдийг тэр одоо нээж л та. Жишээлбэл наран дээр одоо үл мэдэх стэг биетүүдийн бүхэл бүтэн полот байна гэж одоо өдөр болгон NASA-гаас тавьдаг тэр сайтууд дээр гарч ин тэдний зураг. Энэ болохоор бол нөгөө Деважингийн орны гал аватараа биетүүд байдаг. Нарыг тойроод. Нэг бүрэн дэлхийтэй ойролцоо, зарим бүр дэлхийгээс том хэмжээтэй. Тэгээд тэдний зургийг ингээд ажиглаж байхад заримдаа тэд нар чинь ингээд наяр наадам хийж байгаа шиг ингээд бөөнөрөө ингээд тойрог болцсон байх шигтэй. Заримдаа игнээ зогссон байх шигтэй. Заримдаа ингээд нарны диаметрээс илүү хэмжээтэй юм урт гэрлүүд ингээд игэн ч гэсэн байдаг хгүй юу. За энэ дээрээс болохоор бол энэ Деважингийн орныхны одоо тэр асар том гайхамшигтай байдгийг харж болж байна. За Шамлын орныхан болохоор бол одоо Иргэдэн даваа хаан тэр болохоор бол одоо гамшиг болох гэж газрууд их үзэгдэг. Яагаад тэр үгээр тэр нөгөө хорлох гэсэн дэвш инэрх гэсэн дээр ирдэг. Жишээл одоо Чернобылийн станц дэлгэрхэд одоо тэр асар хүчтэй ялгаруулж байгаа хорыг нь өөртөө шингэх гэж одоо тийм үл мэдэх нэстэг биетүүд тэр яг тесэрж байгаа станцын дээр олон минутын турш байсан гэж үздэг ярьдаг байхгүй. Тэгээд Фукушимагийн цахилгаан станцын тесрэлтийн үеэр бас тэртээ түрх Чернобыль дээр ирсэн юм чинь Фукушима дээр ирж таарна гэд хайлт интернетээр хайлт хийгээд үзэхэд Фукушимаг яг тесрэлтийн үе дээр бас их олуулаа тэд нэр гарч үзэгдсэн байдаг. Ийм маягаар тэд нар биднэрт ингээд туслаад одоо зүг чигийг заагаад дотроос нь одоо тарины хүчээр өөрсдийнхөө бодол сэтгэлийн хүчээр програмнаад гадна талаас инрээд тэгээ явж байгаа юмнууд байдаг. Тэгээд энэ бүгдээ чинь хамгийн ойрхон байгаа энэ бүгдээс ч одоо хамгийн гол нь одоо энэ хүний байх биологийн орчныг биелүүлэх тэр бичил биетүүд ч одоо тамийн амтан гэж үздэг шүү дээ тийм ээ. Жишээлбэл одоо хүн тариа тарихад хүртэл одоо халуун там тэнд үүсч байдаг. Тариа тарихаас өмнө спиртээр арчина. Энэ бол асар халуун там тийм. Одоо тэнд бүх амьтныг шарж аж ариутгах зэжил тариаж шүү дээ тийм ээ. Ийм маягаар. Тэгэхээр энэ бас одоо тэднээс асгарж байгаа харин хүнд хэрэгцээ байна уу? Хэрэггүй бактери вирус болж байна уу? Хэрэгцээтэй одоо шавжууд болж байна хамаахгүй. Яг л ялгалгүй цацраадаг. Тийм учраас амьдрал ариун баялаг болж байгаа тэдний хүчээр. Жишээлбэл одоо Деважингийн орноос цацардаг одоо тийм юу байдаг л да. Одоо баримт. Жишээлбэл нарны идэвхжтэй жил 12 жил нэг удаа болдог. Одоо энэ жил нарны идэвхжтэй жил болдог тийм. Тэгээ нарны идэвхжтэй жил юу анзаарэгдв гэхээр халдварт өвчин текстдэг байхгүй. Тэгэхээр тэр нарны одоо тэр Деважингийн гал аватараа нарны одоо тэр Деважингийн орныхноос хайр дэлхий рүү зутгаад тэр хайр нь бас ялгалгүйгээр тий зарим нэг хэсэг нь одоо хүнд хэрэгцээгүй тийм амьтад болж байна уу хамаахгүй гол нь хайраа өгч байгаа гол. Энэ дундаас ч бас эргээд одоо байгаль цаг уурын одоо нөхцөлийг сайжруулах бүх амьууд тэр чинээс бууж ирж байгаа байхгүй юу. Тийм учраас бид нэр цаг үргэлж бурхтуудтайгаа гадна талаасаач дотор талаасаа бүх бурхтуудыг тээж байгаагийн хувьд ч хамт амьдарч байдаг. Эдрийг бэлгийн мэлмигээ нээж мэдэрч одоо мэдрэмж гэдэг бол бэлгийн мэлми. Мэлми ч одоо хүний 3 дахь нүд байжгаад аниад тэгээд одоо наагуурны сургаад ингэсэн ба шүү дээ. Тэгэхээр бэлгийн мэлми гэхээр бол шууд харалт биш, мэдрэмж гэдэг байхгүй. Тэгэхээр бэлгийн мэлмигээ нэг бол тэдрийг дотроосоо гаднаасаа мэдэрч хийг бэлгийн мэлми нээгдэх гэж байгаа. Тэрнээс биш одоо
хэн нэг нь нисэж ирээл яг өмнө хурж ирээл тэгээ олон түмэн тэрийгэ таниулаад өөрөө ч танигдах гал дээр бах тийм асуудал байхгүй. Тэгэхээр тэргүй тэдний хувьд хийх ажил их байна. Хин нэгэнд гайхуулах зав байхгүй тий. Одоо энэ тийм сонирхолж байхгүй. Ийм байдлаар тэд нар ингэж амьдрэх байхгүй. Тэгэхээр энэ морхтуудын хэмжээнд одоо яаж очих вэ, хүрэх вэ гэдэг асуудал тулгардаг тий. Яаж тулгарх вэ гэхээр түрүүний ярьсан одоо түрүүчийн нэвтрүүлгээр ярьсан аах хум гэдэг томьёо тэдний тэр томьёолын дагуу тэд нар тийм төвшөнд төрсөн. Тэр томьёо гэдэг бол агшин хорон бүрээс ад жаргалыг олоо амар амгалан олоо. Тэгэхэд агшин хоромд амар амгалан олоод агшин хоромд амьдрахаар үүлийн үр тасарч эхэлдэг. Шижир байдаг. Гэдэг чинь аим гэсэн үг шүү дээ тийм ээ. Гэдэг чинь оршихуу буюу бүх морхтын одоо цуглаа. Одоо энэ нэг талд нь Деважин байна, нэг талд нь Там байна уу хамаахгүй. Энд чинь бүгд оршихуу нэг юм. Тэрнээс биш одоо ерөөхдөө нь одоо ухамсарын мананд эзлэгдсэн хүний нүдээр бол Там нь одоо үзэх юм. Одоо харах юм биш. Деваж нь бол ганц зорилго нь болсон биш. Бүгд нэг оршихуу буюу бүгдийг нь хайр. Тэгээд хум буюу өөрийнхөө мөн чанарыг тань. Тэгээд энэ хум буюу оршихуу бид хоёрыг холбож байгаа энэ байгаал шижрээр нь авч байгаа гэдэг. Энэ шижрээр нь авч явахад хорон бүрийн одоо энэ үйлчлэл хүчийг ашиглах гэж байгаа. Энэ хорон бүрийн үйлчлэлээр амьдраад ирэхээр хүний мөн чанар догшин мөр шиг босгалтын байдалд ордог тийм. Секундээс секундын хооронд өмнөх нь болохоор бол одоо бие үзлэлт тасраад бодтой миний өнгөрсөн дүр одоо бол би 100% төрж ингээд энэ догшин морны амьдралаар ингээд мөн чанараа аваад ирэхээр одоо тэр чинь сүүлийн үр илтгэв барилгууд нь байхгүй болоод чинь шижрээр амьдрал болоод тэгээ шижир амьдрал хизээ нэг цагт тасран тий. Тэгэхээр ямар ч барилгагүй амьдарч ирсэн хүн одоо яах вэ? Олоод орё ч гэсэн нэг ч ихийн хөвлийг олж чадахгүй. Яагаад гэвэл ихийн хөвлийг олох, төрөл олох, бардаас ямар нэг амьтан болох, бүр тэнгэрт очих хүртэл заавал жоохон ч гэсэндээ үйл өртөө байж энийг олдог. Гэтэл одоо нөгөө бурхтын томьёоллын дагуу шижир байлгаад яг одоо цагийнхаа өмнө дээр тулгуурлаад амьдэрчихсэн шижир очсон. Тэгэхээр одоо оршихуд би хаа маягаар шинкээс аргагүй болох одоо тийм нөхцөл рүү ирж байна тийм. Одоо бяцлагч юм. Ингээд тэдний зиндаанд хүрээд тэгээд хүний одоо энэ чакра хурдууд чинь аватараа болоод задраад тэгээд энэ задарсны бэлэгдэл болгоод ерөнхий нэг дөрүүд одоо бурхны дөрүүд юунд очдог. Ямар ч хүн их байсан. Одоо Деважингийн орон шамлын орнууд ингээд үрж хаад ингээд нэг нэгээр ингээд очиж суучдаг. Тэгээд сүүлийн үеийн нөгөө бяцлагчид дээр бол одоо тийш орнуудаар хэсдэг бяцлагчид байдаг л да. Тэр бяцлагчдын одоо яриагаар бол одоо майдрын яриг хэлснээс ч тэр юм уу энэ бурхны хотод дуусах хүмүүс зөвхөн Аз твийнхэн байдаг байсан бол одоо янз бүрийн хүмүүс очиж байна. Жишээлбэл европчууд одоо Африкчууд хар арснууд хүртэл те янз янзаар ингээ хойлдоод очижсэн байна. Тэгээд тэр очихтой болохоор бол тухайн үеийн хамгийн сүүлийнх үеийн дүрээр очдог. Гэхдээ нас нь дандаа 15 6 орчим насны дандаа залуу дүрээр очдог. Тэнгэрт очих юм бол яг тухайн агшныхаа дүрээр очиждаг. Тэгсэн мөртлөө яг нас нь тэр чигээрээ дандаа өвгд эмгдүүд очижсэн тэнгэрийг хийдүүргэсэн байдаг шүү дээ тийм ээ. Өвгд эмгдүүд. Бурхны орноор бол дандаа шижир залуу дандаа 10 хэдтэй охид төвгүүд тэнд одоо дайсуулдаг. Энд эртээ хөгшин бурхны бодогдохтой ууслаа гэхэд тэнд дандаа нүүр царийн танигдахын аргагүй залуу хүн одоо охид төвгүүд болоод очсон байдаг гэж ярьдаг л да. За тэгээд яадаг. Энэ хамгийн гол одоо бид нэр одоо зүйл болохоор л Там Деважин гэдгийг одоо энэ одоо нэг ертөнцийг ялгсан асуудал. За сүнснийхээ хөгжлөөр бас ялгадаг л да. Би
1-р төвшин, 5-р төвшин, 4-р төвшин гэл ингээд төвшнүүдээр ингээд гэгэрлийг ялгаад байдаг тийм. Гэгэрл бол сэрэлт, хүний сэрэлт. Жишээлбэл нэг хүн одоо ингээд дотоод мөн чанараа олоод оршихуйдаа уусаад ингээд сэрээд босоод ирлээ гэхэд тэр хүн за чи одоо 1-р зэргийн сэрэлттэй байна. Тийм учраас чи хувцас өмсөх арга болоогүй. Энэ 2-р зэргийн сэрэлттэй хувцас өмсөж болно гэсэн тийм юм байдгүй шүү дээ тийм ээ. Сэрсэнд бол хоолж идсэн болно, хувцаслсан ч болно тийм. Тэгэхээр гэгэрэлд төвшин гэж байх хэрэггүй. Харин тэнгэрийн оронд оршихуй нөгөө сансрын хүрднээсээ салаагүй тэнгэрлэгийн орчинд байгаа бол төвшингүүд байна. Чи хагуу их гэрэлтэй цагаан тэнгэр юм аа. Чи хар тэнгэр юм аа ч юм уу тийм. Чи асуур юм аа. Чи одоо баян хүн юм аа, ядуу хүн юм аа гэсэнтэй ялгаахгүй. Хүн дээр ч гэсэндээ ингээд ялгалууд байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр сансар орчин ярьж л байгаа бол тэнд төвшин байна. Сэрэлт оршихуй бодготыг ярьж л байгаа бол ямар ч төвшин байх ёсгүй. Оршихуйд сэрэх. Тэгээд бас бяцлал энэ төвшөнд бас одоо юу яадаг. Сэрж байгаа хүний одоо суниалт чинь бол одоо биеийн чилээ гаргаж байгаа тийм. Ухамсарын мананд одоо зүүдэлж олон мянган жил болсон, олон зуун жил болсон хүн бол сэрэлт нь бяцлал байдаг. Тэгэхээр хүн өглөө босоод бяцлаглыг одоо суниалтыг нэг хэдхэн секундын дотор хийж дуусгадаг тийм. Тэр хүн тэр суниалтаа энэ ямар гоё юм бэ гэд сэрцэн мөртлөө суниагаад яваад байвал онцгүй явуулна тийм. Тэрүүнтэй ялгаа байхгүй энэ оршихуй дуусах маха мутарын ахуйд орох акшн байх ёстой. Яг суниалч. Тэр хэдхэн секундээс ахвал хэдхэн өдөр за хэдхэн жил за хамгийн урт нэг хэдхэн жил байх ёстой. Бүх насных болгож болохгүй. Зарим хүмүүс бол одоо ингээ гадаадын оронд бол ингээ тууширчихсан. Насаараа бяцлал хийгээд тэргээ гэгэрл хийж үзээд. Тэгэхээр оршихуй бол хүмүүсийн одоо оюун ухаан дээр, ухамсарын ман дээр тоглолдог тийм. Чи гэгэрчлээгээд нөгөө тэгт амьдрал тэр юуг нь уяад сансарт нэг уяа болгоод өгчдөг бяцлаглыг. Тэгээд нөгөө хүн хүний одоо тэр суниалт бол яг өглөө суниаж эхлээ сэрсэн тийм. Тэгээд тэр нь зогсохгүй байвал тэр юу гэж болох вэ? Зүүд гэж болно тийм. Тэрүүнтэй ялгаа байхгүй гэгэрлийн бяцлал одоо бүх төрлийн бяцлаглуудыг хийж эхлээд ямар ч бяцлал гэгэрүүлж болно л да. Махаар иши одоо ширээ ч юм уу одоо ариавлын бяцлал бүгд гэгэрүүлнэ тийм. Тэрийг хийх акшнд хүн яг цохилтонд ордог байхгүй. Тэр цохилтыг хүлээж аваад тэгээд юу бяцлаглаа ингээд хайчмар зогсоож явах хэрэгтэй. Гэтэл зарим хүн ингээд насаараа ингээд тэрийг улам хөгжүүлээд энэ чинь нас өдөржингөө суниагаад байна гэсэн. Тэр бол зүүд болж хувирдаг. Сэрэлт биш болоод эргээд унтчих чинь гэсэн тийм. Жохон зүүрмөглөж суниачаад эргээд унтчих чинь гэсэн. Яг зүүдэндээ суниагаад унтчих. Яг тэр үнтэй ялгаахгүй бяцлагч гэгэр чинь гээд унтаад өгчдөг байхгүй. Тэгээд нөгөөх нь бүр одоо төвшин мөвшин болж эхлээд бүрсүүдээ ингээд зүүд чинь гүнзгэрэж яваад өгч. Энгийн хариугүй зүгээр явж байгаа сэрч юм байсан бол тийм хүчтэй гүн уналт зүүдэнд орсон бол бүр их аюултай болж байна тийм. Тэгэхээр одоо нөгөө бяцлаглаа цаг хугацаа тэрийн тохируулахгүй тэгж бяцлагж байгаа хүн бол одоо энгийн хүнээс бүр илүү төөрөгдөлд орох магадaltaй болж эхэлдэг. Тийм учраас бяцлал гэдэг бол бяцлал шашин гэдэг бол одоо бид нэр одоо Марксийн хэлснийг болохоор бол одоо үзэн ядаж хэлдэг боловч бас л тэр Марксийн дотроос бурхан хэлчихсэн байхгүй. Шашин бол хар тамхи гэдэг. Шашин бол зөв хэрэглэх үедээ тодорхой цаг хугацаанд сэрээ. Тэрийг хайж чадахгүй улам тууширчих юм бол хар тамхитай ялгаахгүй болчихдог. Улам зүйдэл болдог. Ийм болдог. Гэхдээ бүх одоо зөвхөн шашинч биш те бүх бяцлал шашин зовлон хүртэл өөрөө дуустдаг шамтай шүү дээ тийм ээ. Энэ юуг үзүүлж яах вэ гэхээр өөрийн гэсэн одоо тэр цаг хугацаа циклийг одоо морхны хотогт орох тийм алхмыг үзүүлдэг. Тийм болохоор заавал одоо их бяцлагснараа биш. Заавал их туйширснараа биш. Яг донжин олснороо хүн өөрөө бод хотогт орох тийм болцоотой байдаг.
ерөнхийдөө тэр орн гэж яриад байгаа тийм ээ. Тэгэхээр тэр орнуудыг одоо ер нь үзий сонирх хэл гэсэн сонирхолд одоо манай үзэгчдэд одоо төрцөл явж байгаа л та. Жишээ нь тэр одоо Шамхлын оронд нэг очиод үзэх юмсан үнэхээр бошиж болдгийм бол амьд байхтаа л очих юмсан гэх. Тэгэхэд бол энэ одоо юу гэдэг тэр төрөнд дурдаад өнгөрлөө тэр Австрал биеэрээ ч юм уу тийм ээ. Австрал төвшин Австрал биеэрээ яваад очиж үзэж болно гэж юм тийм үү. Тэгэж үзэх сонирхол одоо байлаа гэхэд тэгэж явах нь тэгэж сонирхох одоо бяцлал одоо хүнд тийм ээ одоо ер нь бол хүнд сайн тал муу тал гэж юм байна уу? Заавал хүн тэг албагүйгээр энэ одоо жишээ нь бяцлал сонирхож байгаа хүн бол заавал энийг дамжих ёстой юм уу тодорхойлохгүй. Тэгээд ихэнх багш нар болохоор бол дандаа одоо Маха Мухтарын төвшөнд Орсон хойно очсон байдаг хгүй. Тэгэхээр Маха Мухтарын төвшөнд яг ороогүй бол заавал очих шаардлага байхгүй. Зөвхөн өөрөө аянда залагдаж очдог орнууд байгаа байхгүй. Тэгэхээр одоо заавал одоо очих ёстой байна гэдэг гэсэн тийм юу дүрм журм төр байхгүй л дээ. Байхгүй. Гэвч нэг хүмүүс сонирхож шүү дээ. Хэрвээ сонирхох юм бол эхлээл Маха Мухтарын төвшөнд орох юм бол өөрөө яваад очиж. Яагаад гэвэл дотоод мөн чанараа тайвшруулад хүчрхэг болоод очдог. Одоо зөвхөн хийж байгаа ажил дээр 20-30%-аараа хийдэг тийм энергийн савирсан тийм одоо энэ савцсан хүмүүс бол тийш очих гээд бол амжихгүй шүү дээ. Очсон ч гэсэндээ тэрийг анзаарахгүй туучаад дээгүүр нь туучаад өнгөрдөг. Тийм болохоор тийм орнууд бол маш нарийн ухамсартай хүмүүст үзэгддэг. Яагаад гэвэл тийм орнууд одоо зүүнний сүүгчин чинээ зандч хүнд үзэгдэж болно. Асар том гариг ертөсний зандч үзэгдэж болно. Тийм харьцангуй тийм бодит биетэй биш. Тийм мөн чанарын орн байхгүй. Мөн чанар гэдэг чинь одоо барийг гэхээр баригдах зүйл мөртлөө агуулч болж байна. Тэнгэрч болж байна чи хүн дээр ирэхэд хорхоо шавчж болж байна. Хүн тэнгэрч болж байна. Ийм нөгөө харьцангуй орн учраас тийм барьж болоход хэцүү байдаг. Ийм орныг яаж очих вэ гэхээр хүн ихлээд өөрийгөө одоо амар тайван зөнгөөр нэх одоо энэ орчход үүлийн хөрөгч биш үйлдэгч болох бодолтойгоо зөв харьцах. Инхээр өөрөө хүн аянда дотоод мөн чанарын хүч ихсээд ирдэг. Баян одоо ингээ бодлуудад савчиж явдаг хүн байдаг шүү дээ тийм. Чи бодлуудад савчна гэдэг бол ер нь л хүнтэй үхрийг одоо намаржингаа эдэлчихэд тэгээд өвлөн тэр үхэр онд ордгүйтэй ялгаа байхгүй. Одоо зорьсондоо хүргэж чаддгүйтэй ялгаа байхгүй. Бодолд ингээ савччаад тэгээд тийм зүйл яг хүсэх үед тэр нь биелэхдэггүй байдаг. Тийм учраас энэ чэнэс ахвалаад одоо сэтгэжгүй ахуу юу одоо бодолтой зүг харьцах ахуу орсон байхад энэ орнуудад очих болцоо нэгдэх гэсэн үг тийм. Яаж нэгдэх вэ гэхээр одоо бодлуудтай эзний байдлаар хандах. Тэрнээс эзлүүлэгч байдлаар биш. Боол байдлаар биш. Бодлуудыг цөмөрөнгийн одоо өөртөө ашигтай байдлаар ашигладаг хаан байдлаар ашиглаж сурсан хүн. Одоо нэг бодол ороод ирэхдээ тэрүүнээс болоод санаа зовоод проблем үүсэж очдөг хүн чинь одоо өөрийнхөө мөн чанар нь өнөө маргааш яа гэж штэ тийм ээ. Тэр бодлоос болоод гэтэл нөхөр бодлуудыг ингээд толгойд ороод ирэхэд тэр бодлуудыг ерөөсөө санаа зовхгүй. Хийчмэр гүйцэтгэгчмөр гүйцэтгэгч тийм хэрэггүй бодлуудыг өөртөө халгаахгүй. Ийм байгаад ирэхээр ингээд хүн ай зөнгөөр амьдраад ирэлдэг. Ямар ч одоо хүчин чармаалт элдв бяцлал өгөөгээр өөрийнхөө хүчийг сайжруулдаг хэлдэг. Энэ сайжруулсан энэ мөн чанар чинь өөрөө аимшиггүй цэн зөрөгтэй аялагч болгож хувирдаг зүйдэндээ. Ер нь астрал аяллыг ингээд ерөнхийдөө тайлбарлахад бол одоо дэлхий дээр олон номууд гарсан байна тийм. Нэмээд тайлбарлахад бол хүн зүйдэн бие хүний одоо зүйдэн бие гэдэг бол асар өндөр үйлдэлтэй. Хизээч унтдаггүй. Харин физик бие бол ядардаг. Маш их энерги зарцуулдаг. Тийм учраас хүн унтаад өгдөг. Зүйдэн бие хизээч унтдаггүй. Тийм учраас хүн зүйдэн биедээ байнга байж байдаг. Хүний хоёр дахь амьдрал бол зүйдэн бие амьдрал. Хүн одоо энэ дэлхий дээр 100 насллаа гэхэд 50 жилийг унтаж өнгөрөөсөн. Ямар ч хэрэггүй өнгөрөөчлөө. Унтаж өнгөрөөл. Хэрвээ энэ унтаж өнгөрөөдөг үеийг ажилдаг байхаар
ашигладаг байсан бол ямар их зүйлийг бүтээх вэ гэж халагддаг л да тийм. Тэр бол үгүй. Уучлаарай пиццэг бие бол хамгийн одоо болох бүдүүлэг пиццэг бие шиг тийм одоо гараас нь юм гардгүй тийм ахуу гэж байдгүй. Хамгийн агуу чинь зүүдэн бие амьдрал гэдэг хүний. Хүн пиццэг бие өдрийн цагаар ажиллаж исэн амьдрал хураасан мэдлэгээс илүү зүүдэн бие мэдлэг, зүүдэн бие хийсэн зүйл уулцсан хүний тоо бол асар их хариу болсон гэдэг. Тийм учраас астрал биед бол хүн унтлаад бол гарч яадаг. Тэгээд энэ тархинд холбоогүй тэд нар өөрийнхөө хийх ажлыг хийгээл явж байгаа учраас эргээд ороод ирэхэд нь бид нэр тэр зүүд байдал, зүүд хийсвэр байдлаар, зүүд байдлаар ойлгодог ч юм уу те. Ямар ч хэрэггүй юм хийсэн байдлаар ойлгодог. Цаанаа бол бидний хоёр дахь амьдрал бол зүүдэн бие амьдрал гэдэг. Гэхдээ энэ зүүдэн бие амьдралыг удирдах чадал бол дотоод мөн чанараа хүчтэй болгоод эхлэхээр энэ зүүдэн биедээ нөлөөлөх чадaltaй болоод эхэлж байгаа. Тэгэхээр дуртай хүссэн зүг рүүгээ өөр гаргууд өөр галактикаар хийсэн ч тийм агуу чадaltaй. Одоо энэ астрал аяллаа бясалгалын нэгэн хэлбэр гэж үзэх үү? Астрал аяллыг бясалгалын нэгэн хэлбэр гэж үзэж болно. Тэгэд бясалгалын нэг одоо бясалгал хийсний нэг гол үзүүлэлт нь болохоор бол дотоод мөн чанарын хүч чадал аимшиггүй чин зоригтой байдал үүсэх байдал гэхгүй. Юунаас ч яахгүй. Ягаад гэвэл энэ оршихуун дотоод мөн чанарыг мэдсэн учраас айдас үүсдэг. Тийм учраас одоо маха мутар буюу хүнд гарын гэж би томилж байгаа шүү дээ. Хүнд гарын хүн болчихно. Их гарын. Их гарын гэдэг чинь аимшиггүй чин зоригт гэсэн үг тийм. Аимшиггүй чин зоригт хүн болохоор хэн байдгүй гэхээр одоо өөрийгөө хөгжүүлсээр байгаад хураас мөн чанарынхаа хүчийг хураасаар байгаад болсон одоо дайнч нар байдаг. Тэд нар аимшиггүй чин зоригтой. Бүр байглаасаа төрмөл урд насны одоо дайнч ус энэ насны том баатрууд одоо Монголын түүхэнд бол ярьдаг шүү дээ тийм ээ. 3 өхөр идээд садахгүй хотоодтой олон сар унтдаг тийм том баатрууд байлаа гэл тий. Сэрэх гэж яаж сэрээдгүй гэхээр том мунаар сэрээдэг ч юм уу тий. Энэ болохоор бол нэг одоо Монгол маягийн маха мутарын болсон хүмүүс байсан байгаа байхгүй хүнд. Тэрийг хинч одоо тэр хүний амгалан тавин байдал одоо энэ физик биеийн амгалан тавин байдлыг хинч эвдэж чадахгүй астрал биедээ явж байхад астрал биеийн амьдралыг хинч тасалж чадахгүй одоо дуудаж замаас нь замыг нь тасалж чадахгүй тийм хүчрхэг байдалд орчихсон тийм. Тэгэхээр бол одоо эртний Монголын баатрууд хүртэл одоо юуны маха мутарын төлөвт оршсон байх магадaltaй байгаас тийм их хаадууд маань ч юм уу. Ингэж астрал биеийг одоо бясалгал хэлбэрээр одоо бясалгалын одоо нэг дагуур нөхцөл ч юм уу одоо биелэг нь одоо чиний бясалгал хийсний биелэг нь бол астралаар сайн аялах одоо явдал байдаг л да. Тэр биелгийг хүлээж аваад хүн энэ бүх орнуудаар тойрч үздэг. За зөв та. За өнөөдрийн нэвтрүүлгийн энэ түрэл өндөрлж байгаа үзэгчтэй